Одоо хуулийн төсөл орж ирэхтэй байна шүү дээ. Яг үүсээд байгаа, тулгамдаад байгаа шийдвэрлэх ёстой асуудлаа шийдсэн байх ёстой шүү дээ. Одоо саяхан л бид нар чи одоо нэг гэхдээ манай монголчуудын нэг муу чанар байна, муу зам байна. Тэр 800 хүнээр чи нэг 3-4 хоног шуугаал тэгэл мартчих. Юурээс ингээд альва асуудал дээр манайхан дэх юм. За бүр үсрээл нэг 7 хоног л ингээл шуг. Тэгэл таг. А тихгүүгээр яг тухай бүрд нь асуудал үүссэн бол тэрийгээ ингээд тэр үед нь чидээ яваад байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ марта таяд байвал энэ чинь хоримтлах царагад нэг өдөр ноцтой хүндрэлтэй байдал үүсэх. А тэр тусмаа одоо ингээд яг одоо тэр 800 хүнтэй холбоотлоо тэр буруу зүрх асуудал үүссэн бол тэрийг чинь тухай үед нь ингээд яриад одоо гүйцэтгэх ажил гээд ингээд тайлбар сурах юм бол энд хууль оруулж хэрэггүй шүү дээ. Тэн жишээлбэл консулын газрын ажилтнаас болсон юм бол тэр консул томилгооноос болсон юм бол тэр их ч өнөөдөр ярьж шийдэх хэрэгтэй шүү дээ. Улс төрийн шахасаар тэнд янз бүрийн гадаад харилцааны яамны биш ажилтаа аваачиад тэр нь тэнд бизнес хийгээд байгаа бол тэр их ч өнөөдөр энэ шийдэх хэрэгтэй шүү дээ. Тэхэл гэж та нар асуудлаа оруулж ирж байгаа гэж би ойлгохоор тэр яг тулгараад байгаа Монголын шуугиус асуудал дээр ирэхээр тагнуулын мэдлийн гэдэг ч юм ингээд нэг тийм болцсон ажилдаа эзэн болж чадахгүй цааргал зайлуулсан. Тэгвэл та нарыг ийм хуулийг оруулж ирэхгүй шүү дээ. Буцаасан дээр. Би бол одоо тулгараад байгаа асуудлаа шийдэх гэж оруулж ирж гэнэ гэж ингэж ойлгоод байгаа байхгүй юу? Тэгж явж яаж бид чинь Монголын төр гаргасан алдаагаа засах хэстэн байгаа биз дээ. Тэрнээс биш одоо тэрийгэ нуугаал. Тэгээ одоо гүйцэтгэх ажлын нүс гэхэр чинь тусгай хяналтын дэд төрөөр оруулж ярилтыг биш. Та нар их хурлаас нуух юм ерөөсөө байхгүй. Энэ хуулиар бид нар юу ч яаж өөрсч чадсан шүү би дандаа сануулхад. Тим эрхийг ард түмэн бид нар тоолгосон. Тим учраас энэ хууль хүчний байгууллага нэг данхалцаад байх юм байхгүй шүү. Та нарыг бид томилдог. Та нарын хуулийг бид гаргадаг. Харин энэ төрийн ажлыг хувийн ашиг сонирхлоор ашиглаад байх юм бол одоо бид нар энэ ёс зүйн хорог байнгын хорог ийм төрийн одоо ялангуяа тусгай алуудын удирдах ажилтнуудын ёс зүйтэй холбож үзэж ярьдаг энэ журмыг ойр үед яалтай хэрэгтэй. Тэгээ тэр нөгөө тусгай хяналтын чигүүрэг дээр энэ төрийн тусгай байгууллагуудын удирдлагуудыг ёс зүйн алдаа гаргах юм бол тэрийн шууд гүйцэтгэх ажил хийж бид нар мөрдөн шалгадаг болох хэрэгтэй. Одоо бүр үнэхээр давраад байгаа байхгүй. Тэгээ энд орж ирэхээр том том юм ярил. Гүйцэтгэх ажлын нууц гэдэг бүгдийн амыг таглах гээд ингэ сууч. Тэгээ та нар энийг ярихгүй юм бол яаж асуудлаа шийдвэлх юм? Тэр консулын томилгооч нь буруу байгаа юм бол тэгээд тэрий чи хин шийдэх гээд байна. Тэгээ хар тамхины 8-ыг тагнуулынхаа очиж тэр гадаад харилцааны яамны шугамар хийгээд байгаа юм бол тэрийгээ та нар яриа шийдвэл л дээ. Яг асуудлаа тулгахаа оо тэр надад тагнуулын ажилт байсан юм ингээл байна. Тэгээ асуудлаа энд ярьж шийдэх гэж юм оруулж ирэх юм бол юм оруулж ирэх хэрэг байхгүй. Асуудлаа шийдэх гэж оруулж ирсэн бол энд бид нар хамгийн зөв тодорхой мэдээллийг бидэнд өгдөг байх хэрэгтэй. Тэгжэл наадах шин шийдэгдсэн шүү дээ. Тэр 800 хүнийг оруулж ирсэн хүн хин нөхрийн шахаас байсан юм. А үнэхээр одоо жишээлбэл яг энэ бие золголтын асуудлыг гадаад харилцааны яамд хариулах нь буруу байгаа юм бол тэр чи бид нар шийдэлд. Буруу байгаа юм бол ийм л зүйлийг та нар шийдэх гэж оруулж ирэв юм бол наадах аваад одоо буц. Асуудал шийдэх гэж хууль оруулж ирэх юм бол аваа л яв. А яг асуудал шийдэх гэж орж ирсэн бол энэ тодорхой мэдээлэлээр биднийг ханга. Тэр болохгүй байгаа зүйлээ бидэнд ярь. А тэгэх юм бол над асуудал чинь шийдэгдэн шүү дээ. Би бол тэгж л бодож. Хууль орж ирэхдээ ялангуяа одоо нэмэлт өөрчлөлтөөр ч юм уу орж ирэхдээ энэ хуулийн зөрчилтөй байгаа асуудлуудыг шийдэх гэж оруулж ирдэг л гэж одоо бид ойлгож байгаа шүү дээ. Тэгч ёстой юм угаасаа. Тэрнээс чинь төрийн алуу хаагчт нь одоо ингээл ярьж чадахгүй хэлж чадахгүй элдв байдлаар болзааруулаа суугаад байх юм бол ингээд цаг үрхэх хэрэг бол бидэнд ерөөсөө байхгүй. Хэрэв энэ хуулийг хэлцэх гэж байгаа бол одоо нэлээд сайн ингэж мэдээлэлээр хангаж яа тэгээд тэр гаргаж байгаа алдаанууд ялангуяа энэ гадаадын харьяатын энэ иргэдийн асуудал дээр бид нонцгой анхаарахгүй бол болохгүй шүү. Одоо тэр нөгөө нэг төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулийн 4-4-ыг нэг яралтай өөрчлөх хэрэгтэй шүү. Нин яралт өөрчлөх. Ингэжэж энэ гадныхаа асуудлыг бид жоохон цэгцэлж авахгүй бол энэ гадаад иргэдийн асуудал тэрнтэй холбоотой үүсэж байгаа асуудлууд бол